цагаан талаас гарч ирэх төр сум ажлын бүрсэл хүчээр чинь за бүр бат спорт суулын юм систем хоёр гараараа дараа нь хаус хийхдээ өөр хоёр цагаас бүгд бичлэг хийсэн чинь Согмаан дүрийн спорт өрөө хаан хүн сэвс дэвшэний өөрийн хоёр цагаас хөдөлгөх дэвшэний хишиг дөрч хөтлөс. Гэн үйлс хөгтлөөс хүн шиг. Сэтгэл дөрөж гэн үйлс өгч байна.